Хуульч үндэсний хүрээлэн энэ доктор хамгаалсан эрдэмтдийн одоо судалгааны ажлыг жил болгоо ингэж хилцүүлэг зохион байгуулдаг нь бол үнэхээр үр өгөөчтэй сайхан ажил байдгаа. Тэгээд тэдний нэг болж өнөөдөр судалгааны ажлаа бусдад танилцуулсандаа бол баяртай байна. Би 2007 онд хуульч үндэсний хүрээлэнд судлаачаар бол ажиллаж байсан. Тэг өнөөдөр эргэж одоо хуульч үндэсний хүрээлэн дээрээ ингэж судалгааны ажлаа танилцуулж байгаадаа бол бас баяртай байна.